Коронавирусын халдвар болон ханиад томуугаас өөрсдийгөө яаж хамгаалах тухай хэлж өгье. Манайх өдөр бүр гэртээ чийгтэй цэвэрлэгээ хийж байгаа. Би ч гэсэн аав ээжтэйгээ хамт тоглоомнуудаа содтой эсвэл давстай усаар угааж цэвэрлэж байгаа шүү. Тоглоомоо угааж цэвэрлэх нь олон төрлийн халдварт өвчнөөс сэргийлдэг юм байна лээ. Би ээж аавынхаа хэлснээр хоолоо сайн идэж, бүлээн ус, шингэн юм байн байн ууж байгаа. Та нар ч гэсэн хоолоо сайн идэж, бүлээн ус, шингэн юм сайн ууж байгаарай. Би бас зурагтын хичээлээ үзэж давтаад орой эртхэн унтаж амарч байгаа. Эрт унтаж амрахад хүүхэд бидний дархлаа сайжирдаг шүү. Найзуудаа, миний хэлснийг аав ээж, ах дүү, найз нартаа дамжуулаарай.